Монгол өвгдийн сургаал. Амьсгалахад төвөггүй ажлаа хий. Хийх гэж буй зүйлийнхээ утга учирыг маш сайн мэд. Бүх зүйлийг чин сэтгэлээсээ жаргаж хий. Жаргаж хийсэн зүйл жаргал дуудна. Зовж хийсэн зүйл зовлон л дуудна. Өөрийгөө ол. Өөрийгөө хайрла. Өөртөө үнэнч бай. Бүх зүйл өөрөөс эхлэлтэй, өөрөөс өрнөлтэй, өөрөөс төгсгөлтэй. Үнэн бай. Авах гээхийн ухааныг ажиглан мэд. Бүх асуултын хариулт чамд л бий. Дэлхий дээрх хүн бүр ижилхэн дээд доод гэж үгүй, өөрийгөө таньснаараа л ялгагдана. Худал хуурмаг хамгийн аюултай. Бодлынхоо боол бүү болох. Өгч байж авах. Суларсан тархинаас сул үг гарна. Цэгцэрсэн тархинаас цэцэн үг урсна. Битгий яар. Яарвал ядардаг, ясандаа тултал зовдог. Цагийн юм цагтаа цааш нааш татаж болдоггүй. Бүх зүйл хэмжээ хязгаартай. Тэнгэрт ам гарсан бол биелүүлэх. Хэн үнэн байна, түүнийг тэнгэр танина. Аливаа зүйлийг хүчээр бүү хий. Арга эвийг ол. Өнгөрснийг орхи. Ирээдүй рүү бүү яар. Одоо цагтаа л төвлөр. Эцэг эхийн үйлийн үр үлдэх үр хойчоор гарна. Тиймээс зөв амьдар. Уул ухахаар ухаанаа ух. Боломжгүй зүйл гэж үгүй. Монголоороо бай. Бусдад юу хүснэ, буцаад чамд ирнэ. Дан тархиа дагаж болохгүй. Дан зүрхээ дагаж ч болохгүй. Тархиараа үнэн худал, зөв бурууг шүүж зүрхээрээ мэдэр. Өөрийгөө хайрлаагүй хүн бусдыг хайрлана гэж үгүй. Эргэлзээд эргүүлэг бүү үүсгэ. Зорьсон бол зорьсон шиг тэмүүлэ. Хийсэн бол хийсэн шиг хий. Бусдын үгээр үг бүү хий. Байгальтайгаа ойрхон бай. Өөр лүүгээ их нүүж бусад руу бага нүү. Сэтгэлээрээ бусдыг бүү уй. Бодлоороо өөрийгөө бүү туш. Бусдад таалагдах гэж бүү хичээ. Өөртөө л таалагд. Дотроосоо гэрэлт, нартын үрс сүүдэр татуулах учиргүй. Аавын биед сахал тавьдаггүй. Агтны дэлэнд хутга хүргэдэггүй. Алсын замд цаг товлдоггүй. Амаргийн явдалд хөндлөнгөөс ордоггүй. Буурал өвгдийн дээр суудаггүй. Бусдын хэргийг ганцаар шүүдэггүй. Буцах шувуудын цувааг тоолдоггүй. Бурхны дэргэд хараал хэлдэггүй. Ихэдсэн зовлонд орондоо уйлдаггүй. Илүүдсэн жаргалд орондоо дуулдаггүй. Идсэн хоолоо дутуу орхидоггүй. Иртэй талаар хутга дамжуулдаггүй. Майнын ажилд малгай тавьдаггүй. Малын бэлчээрт бой хийдэггүй. Махны холцонд сүү ордоггүй. Мандах наранд ус өргөдөггүй. Нагацын дэргэд дал барьдаггүй. Настны дэргэд сархад хүртдэггүй. Найрын хойморт энгэр задгайлдаггүй. Наадмын даваанд тооцоо ярьдаггүй. Цайны шаарыг галд хийдэггүй. Цагаан идээнд цус холдоггүй. Цацлын эдээг доош өргөдөггүй. Цаг голлоход замд гардаггүй. Монгол өвгдийн минь ухаан мохшгүй арвин билээ.